Оройн мэнд хүргэе. Олоолаа мэдээллийн хөтөлбөрийг сэтгүүлч Отгонбаатар энэ удаагийн улсын их хурлын сонгуульд Ардчилсан намаас нэр дэвших сэтгүүлч Оюундэрнаар хөтлөн хүргэхэд бэлэн боллоо. Ардчилсан намын албан ёсны мэдээллийн эх үүсвэр олоолаа мэдээллийн хөтөлбөрт тавтай морил. Хүн шиг амьдаръя, улс шиг хөгжье гэсэн уриатайгаар энэ удаагийн улсын их хурлын сонгуульд оролцож байгаа Ардчилсан намын албан ёсны мэдээллийн эх сурвалж олоолаа мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Олоолаа мэдээллийн хөтөлбөрийг сэтгүүлч Отгонбаатар за энэ удаагийн улсын их хурлын сонгуульд Ардчилсан намаас нэр дэвшигч сэтгүүлч Оюундэрнаар хөтлөн хүргэнэ. Би айлын 8 дахь хүүхэд, 5 эгч, 2 ахтай. Бид их олуулаа өссөн. Хүүхэд насны минь хүмүүжил хүн шанараас шигшигдэж, аавынхаа өгсөн чихрийг ах нартайгаа хувааж иддэг. Олуулаа идсэн чихрийн амт одоо ч надад амтагддаг. Ах нартаа шоглуулж өссөн хүүхэд нас минь арын хаалга гэж мэдэхгүй. Авьяас чадвар хоёртон итгэдэг болгосон юм. Эхлээд зүгээр л үг байдаг. Надад мөрөөдөл бий. Энэ зүгээр л үг байсан. Гэхдээ энэ үг олон хүний мөрөөдөл байсан учраас олон зуун жилийн боолчлолоос өнгөт арьснуудыг чөлөөлж өнөөдөр тэдний нэг нь ерөнхийлөгч болсон байна. Би Монгол хүний саруул ухаанд итгэдэг. Энэ бас зүгээр л үг байсан. Саруул ухаантай монгол хүмүүс олуулаа байсан учраас бид өөрчлөлтийг хүний амиар биш, хүсэл зоригоороо байгуулсан юм. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Эрх чөлөөт нийгмээ энэ хэвээр нь хадгалахын тулд хар 7 сарын 1-нийг харахыг хүсээгүй учраас 19 жилийн дараа бид ардчилсан ерөнхийлөгчөө олуулаа сонгосон юм. Үнэт зүйлсээ хамгаалахыг хүн бүхэн хүссэн учраас үндсэн хуулиа бид бас олуулаа баталсан юм. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Элэгнэгт ах дүүс минь эх дэлхийгээр нэг тарсан ч энэ газар шороон дээр бид олуулаа үлдсэн учраас эрх чөлөөт тусгаар тогтносон Монгол улс оршиж байна. Гадагшаа гарсан монгол залуус ганцаардаж зовж ханиад хүслэн болсон нутагтаа ирж хүн шиг амьдрахыг хүсэж байна. Олуулаа мөртлөө цөөхүүл юм шиг байж ханлаа. Одоо боллоо. Хуучин цагийг халж хувьсгал хийснээ санаж шударга нийгмийн төлөө бид олуулаа ялна. Унаж болсон жилүүд эвийн хүч ийн ухаанаар зангинагдлаа. Ургах наран мандаж ардчилсан засаг олуулаа ялна. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Хамаг Монголын сонголт мэргэн байхыг мэдэж байна. Хамгийн гол нь бид олуулаа. Уран бэрийн нүүдэл хийх ухаалаг эмэгтэйчүүдэд дэмжээрэй хэмээн олоолаа мэдээллийн хөтөлбөр сонгогч та бүхэндээ уриалж байна. Ардчилсан намаас энэ удаагийн сонгуульд 16 эмэгтэйг нэр дэвшүүлсний нэг нь Улсын их хурлын сонгуулийн 19 дугаар тойрогт нэр дэвшигч Бүдээгийн Мөнхтуяа юм. Нэр дэвшигч Мөнхтуяа Дархан уул аймгийн Буянзахын түрээслэгчидтэй уулзсан байна. За тус захын иргэдээс тавьсан саналын ихэнх нь цэцэрлэгийн тоог нэмэгдүүлэх, за мөн найдваргүй хүнсний бүтээгдэхүүний импортыг зогсоох зэрэг асуудлыг нэр дэвшигчдэд уламжилсан байна. Буянзахын хувьд гадна дотор гэсэн хоёр павильоны түрээслэгчтэй бөгөөд дийлэнх нь эмэгтэй хүмүүс аялаж байгаад нэр дэвшигчийн хувьд хүн дээр туссан юм а. Учир нь төр зүтгэж байгаа түрээс төлж худалдаа наймаа хийж амьдралаа залгуулж байгаа. Эмэгтэйчүүдийн тоо эрс ялгаатай. Эрчүүдийн амьдралын төлөө гэх сэтгэл муу байгаа нь харагдсан. Эмэгтэйчүүд байх нь зүйтэй байхгүй хамгийн гол нь тий. Ер нь бол төрийн толгойд эмэгтэй хүн байна гэсэн бас хэрэгтэй. Түрүүнд одоо өрх толгоос эмэгтэйчүүд дийг одоо маш их тодорхой харж үзээч ээ. Тэрний үр хүүхдийг сурах талаас нь сурлагын талаас нь их харж үзээч гэж нэг хоёрдугаарт хужаагаас хүнсний ногоо жимс оруулж ирдгийг ард түмнийхээ эрүүл мэндийг одоо бодооч ээ гэсэн ийм хоёр санал дэвшүүлж байгаа юм байна. Манай эх орон бол жимс хүнсний ногоогоор бол хангалттай байж болох ёстой орон. Тийм боломж. За мөн өрхийн амжиргаагаа дээшлүүлэх зорилгоор сум хөгжүүлэх сангаас зээл авсан боловч эрхэлсэн аж ахуй нь өгөөж өгөх цаг нь болоогүй байхад зээлийн эргэн төлөлтийн хугацаа болдог. Үүний хугацааг уртасгах талаар санал тавьсан юм а. Сум хөгжүүлэх сангаас надад нэг жижиг зээл олгосон л доо. Хэдэн сая? 2 сая 500. Тэгээд одоо тэрнийгээ төлөх гэж би бас ингэж лангуу түрээс сууж байгаа. Тий. Яагаад гэвэл миний аж ахуй өсөж өндөөгүй чинь надад тэрийг нэг төлөх тийм боломж байхгүй. Тэгэхээр энэ зээл олгох асуудал бол түрүү жилд одоо цагтаа өгсөн боловч энэ жил цаг хугацаа нь өнгөрцөн ийм байдалтай харагдаж байна. Энэ нь бол энэ одоо улсын хурлын сонгуул болж байгаатай холбогдоод зарим төрийн үйлчилгээний ажил одоо хойшлоод тохироод байгааг харуулж байна. За нэр дэвшигч Бүдээгийн Мөнхтуяа иргэд хөдөлмөрчдөдөө хийх уулзалтаа ийнхүү үргэлжлүүлсээр байна. Ажилгүй эмэгтэйчүүдийг ажилтаа болгох, тэдний өрхийн амжиргааг дээшлүүлэхэд бүхэл боломжоод ажиллах болохоо нэр дэвшигч илэрхийлж байсан. Монголын улс төрийн тэнгэр харанхуй байна. Ард түмэнд нар үзүүлэх цаг болсон гэж 3 жилийн өмнө буюу 2009 онд Монгол улсын ерөнхийлөгч Элбэгдорж нэгэн уулзалтан дээрээ хэлсэн нь уран бүтээлчид нэгэн сайхан дуу бүтээх сэдэл өгчээ. За нийт сонгогчдын дунд хит болоод байгаа дуучин Бачулуун буюу Бачкагийн нар дуу хэрхэн бүтсэн тодруулгыг олуулаа мэдээллийн хөтөлбөр үзэгч танд хүргэж байна. Хүний эрх чөлөөг хамгийн энгийнээр ямар нэгэн зүйлтэй зүүрлвэл бид хамгийн түрүүнд нар гэж хэлэх биз ээ. Нар байхгүй бол ус байхгүй. Нар байхгүй бол ургамал байхгүй. Нар байхгүй бол амьдрал байхгүй. Бид харанхуйд юу ч олж харахгүй. Яг тийм. Бид эрх чөлөөгүй бол ганцхан олох амьдралаа наргүйгээр туулан өнгөрүүлэх мэт уйтгартай, аимшигтай төсөөлөгдөнө. Нар гэдэг ойлголт ямар утгаар хэрэглэгдэж байгаа, хэзээ яаж энэ одоо дууны сэдэв анх төрсөн? 3 жилийн өмнө ерөнхийлөгчийн сонгуул болохын өмнө те одоогийн ерөнхийлөгч Элбэгдоржийн ярилцлагыг би үзсэн. Сүүлийн 2.10 жилийн Монголын одоо тэнгэр, Монголын улс төрийн тэнгэр, Монголын төрийн тэнгэр харанхуйлж битүү одоо бүрхэж штэ. Энэ тэнгэр оройгоосоо цоорвол юутай сайн билээ гэж боддог. Ард түмэнд нар үзүүлэх цаг болсон. Тэр ярилцлага надад маш их таалагдсан. А яг тэр би ярилцлагыг үзээд би энэ нар гэсэн дууг хийх санаа надад төрсөн. Энхийн цагаан тагтааны оронд Нэгдлийн хүчин ноёлж байгаа дургуутсан тийм дуу тийм. Энэ дууг би яагаад хийж ийн вэ гэдэг бол би бол аль нэгэн намын гишүүн бол биш. Ганцхан юу гэхлээр зэрэг би өөрөө урлагийн хүн. Энэ улсад оруулах чинь миний хувь нэмэр бол би дуугаараа би хувь нэмэр оруулж байна гэж би бодож байгаа. Тэгээд энэ гэсэн нар гэж дуу би байна. Түүх нь бол Яг одоо танд эрх чөлөө байна уу? Ил биш далд, илэрхий биш нууцлаг, шууд биш далдуур хэн нэг нь нарыг халхалж байна. Ухаандаа одоо жишээлбэл хүн болгон дотроо нартай гэхэд тэр хүмүүсийг нар биш одоо мөнгө хэмээх сар ээгээд байна гэсэн үг. Энэ бол те одоо шинэ хэн нэгэн хүнд зориулсан дуу биш. Зүгээр ер нь өнөөдөр Монголд те амьдрал болж байна уу? Болж байна. Бүр эрх чөлөөгүй болцсон уу? Үгүй. А тэгснээс өнөөдөр бол яг одоо шинэ энэ авилга те энэ бол бүх хүнд хортой байна шүү дээ. Энэ бол шинэ бидний зүгээс те одоо шинэ миний зүгээс ч гэсэн миний дургүй сэтгэл юм. Би аюун миний дургүй хүрдэг юм. А тэгэнгүүт чинь зүгээр энэ юу гэхлээр зэрэг нэг хүч нь ноёлж байгаа. Хамгийн миний энэ дууг хийгээд олзуурах гэсэн юм бол нар гэж. Хэдэн мянган жилийн өмнөх эрх чөлөөтэй хүн бол мах идэж маргааш юу болох тухай огт санаа зовохгүй байхыг хэлнэ. Араатан амьтан, цаг агаар, байгалийн гамшигт үзэгдлүүд л тэдний санааг зовоодог байсан. Хүн төрөлхтөн арай нийгэмшиж сүргэлэн амьдарч эхэлсэн үед бол хүчтэй нь хүчгүйгээ захирч хоолыг булааж иддэг болсон жишээгээр эрх чөлөөг тайлбарлаж болдог. Энэ бол энгийн л нэг жишээ. Бүр сүүлд буу тулган хүч хэрэглэж, шорон гяндан эрүү шүүлтээр эрх чөлөөний хязгаарыг тогтоодог байсан. Харин одоо 21-р зууны эрх чөлөө гэж та юуг ойлгодог вэ? Уг нь орчин үеийн рок pop жишээлбэл ардчилсан хувьсгалын туг далбаа нь болоод нийгмийн өмнө алхаж байсан шүү дээ. Тэгээд одоо сүүлийн үед бол нэг тийм хайр дурлал, морь мал, нутаг ус гэл явдаг болчихлоо. Тэгэхээр өөрийн чинь амьдралд нөлөөлөд байгаа учраас энэ сэдэв рүү оров уу яа? Миний амьдралд нөлөөлж байна. Мөнгөөр биш, талхаар биш. Юу сангаагүй л. Ерөнхийдөө одоо ингээд хүмүүсийг харахад дор бүрдэл өөрсдөө нийгэм бухимдалтай байдаг байх. А надад бол ерөнхийдөө яг энэ нийгмийн юм бол бас надад нэг миний бухимдлыг төрүүлдэг. А тийм ч учраас би энэ дууг дуулмаар санагдсан тийм. А дээр нь надад одоо шинтэй энэ шударга ёс гэж хэлж байгаа энэ шударга ёс маш их таалагддаг. Энэ шударга хуулиа дээдлэх ёстой гэдэг надад бас их таалагддаг. Болохгүй юм бол яг болохгүйгээр нь зүйлэх хэрэгтэй. Энэ бол гашуун үнэн шүү дээ ер нь. Надад болохоор зэрэг яг энэ үнэнүүдийг хэлэхийг би хүсдэг тийм. Одоо жишээ нь энэ цаг нь болсон. Энэ дуу бол ердөөсөө л нар тийм. Одоо цаг нь болсон. Одоо сар л одоо жишээ нь яг энэ дуун дээр бол байнгын сартай л байхгүй. Тийм нар байхгүй. Утга санаа нь юу гэхлээр зэрэг нараар одоо шинэ дарангуйллыг үзүүлж тийм. Би бол аль нэгэн намын гишүүн биш тийм. Одоо шинэ хэн нэгэн хүмүүс одоо магадгүй энэ дуучин Барчлан бас ингээл улс төрдөг тийм байхгүй. А тэгээд надад тэр нөгөө одоо миний энэ дууны үгний тэр хэсэг нь аюух таалагддаг. 13 дугаар зуунд орчлон ертөнцийн тархи байсан Монгол 21 дугаар зууны цохилох зүрх нь байг. Энэ мундаг үг гэж би боддог. Одоо манай Монгол бол одоо шинэ энэ уул уурхай болон Монголын хөгжил одоо шинэ яг ингээл хөгжих мөнхөр бололцоотой гэж би харж байгаа. Би нэг аягүй гэгээлгээр харж байгаа. Тэгэнгүүт чинь өнөөдөр Монгол тэ дэлхийн цохилох зүрх нь байгаас гэж бодож байна. Монгол цохилох зүрх нь байна байх гэж би найдаж байна. 13 дугаар зуунд орчлон ертөнцийн тархи нь байсан Монгол 21 дугаар зууны цохилох зүрхэн байгээ. Энхийн хайр Монгол улс минь Манан Бадраг.. Ардчилсан нам энэ удаагийн сонгуулийн мөрийн хөтөлбөртөө ноолуурын салбарын зээлийн санг 300 тэрбум, за ард ширээний салбарын зээлийн санг мөн 300 тэрбум, за ноосны салбарын зээлийн санг 50 тэрбум, махны үйлдвэрлэлийг дэмжих зээлийн санг 100 тэрбум төгрөгт хүргэхээр тус тус заасан. Үүнийг хэрэгжүүлэхээр Өвөрхангай аймагт Ардчилсан намаас нэр дэвшигчид сонгуулийн сурталчилгаа эхэлснээс хойших 10 хоногийн хугацаанд 19 сумын иргэд сонгогчтой уулзаж амжижээ. Тэд энэ сарын 9-нд Зүүн Баян-Улаан суманд ажилласан байна. Өвөрхангай аймагт Улсын их хурлын сонгуулийн 10 дугаар тойргоос Ардчилсан намыг төлөөлж нэр дэвшин өрсөлдөж байгаа Улсын их хурлын дэд дарга Гаваагийн Батхүү, Улсын их хурлын гишүүн Дашцэвэгийн Зоригт нар сонгогчдтойгоо уулзалт хийсээр байна. Шинэ 7 хоногийн эхэнд Зүүн Баян-Улаан сумын дэвшил баг болон Тарагт сумын олон давтын их уулын багт эрхэм гишүүд сааджээ. Өвөрхангай аймгаас сонгогдсон Улсын их хурлын гишүүд аймгаа хөгжүүлэх бодлогыг багаас эхлүүлж байгаа. Эхний алхам нь багийн хөгжил хөтөлбөр. Уг хөтөлбөрийн хүрээнд Өвөрхангай аймагт өнгөрсөн жил 23 баг шинэ байртай болсон бол энэ онд 12 багийн төвд их засвар хийх санхүүжилтийг төсөвт тусгажээ. Ер нь багийг хөгжүүлэх бодлого ус агаар мэт хэрэгтэйг дэвшил багийн иргэд онцолж байлаа. Ардчилсан намын мөрийн хөтөлбөрт дээрх зорилт тусгалаа олсон. Тиймээс иргэд гишүүнчлэл харгалзахгүйгээр намуудын дэвшүүлж байгаа мөрийн хөтөлбөрийг цэгнэж байж сонголтоо хийхээ илэрхийлж байсан юм а. Би бол ардын намын гишүүн. Тэгэхдээ залуучуудыг бол би одоо ерөнхийдөө бол намын чархал байх, хүний чархал байх. Ерөнхийдөө юм хийх чадвартай, юм хийж чадaltaй хүнд л өг гэж би ерөнхийдөө би тэгж боддог. Зүүн Баян-Улаан сумын дэвшил болон Тарагт сумын олон давтын их уулын багт эрхэм гишүүдийн хийсэн уулзалтад давхцсан тоогоор 500 орчим иргэд оролцсон юм а. Баг бүрт тулгамдсан асуудлууд байлаа. Тухайлбал дэвшил багийн иргэд сумын төвөөсөө 70 км алслагдсан хуучин Өвдийн худаг хэмээх бие даасан багийг дэвшил багтай нэгтгсэн нь өөр хоорондоо 22 км зайтай. Энэ талаар багийн дарга тайлбар өгснийг хамтдхан хүргэж байна. За ер нь бол саяын одоо энэ гишүүдийн энэ нэр дэвшиж байгаа хүмүүсийн уулзалтад оролцож байгаа тэд нутгийн улсуудын ярьж байгаа бол бас тэндээ бас багаа бий болгох гэсэн санаа байх шиг байна. А гэхдээ энийг бол болохгүй гэсэн үзэл байхгүй. А сая бол одоо энэ нэр дэвшиж байгаа Батхүү гишүүн Зоригт гишүүн эдний ярьж байгаагаар бол тэнд тэр одоо тоосгоны үйлдвэрийг тэр улаан шороог ашиглаад тэнд үнэхээрийн одоо олон төрлийн үйлдвэрийг байгуулад хүн амын бүтэц сайтай болоод ирэх юм бол тэр баялагийг ашиглах юм бол тэнд бол баг бүрдэх бол болон бүрэн боломж бий гэж бид бодож байна. Түүнээс гадна дэвшил багийн нутагт сүүлийн жилүүдэд засгийн газраас олгож байгаа зөвшөөрлийн дагуу гадны иргэд шонхор шувуу барихаар олон тонны машинаар газар талхалж байгаа нь малын бэлчээр сүйтгэхэд хүргэжээ. Үүн дээр арга хэмжээ авч ирэхийг иргэд нэр дэвшигчдээс хүсэж байлаа. Шонхор шувуу барьдаг гэдэг нэг жилд нэг ирдэг тийм аа. Энэ багт одоо их өргөнөөр ирдэг. Энэ малчдад их хүн дээр их нөлөөлж байна. Малын одоо дугуйтай бэлчээр илүүлэхгүй. Тэр бэлчээрийн талхал нь тэгээд машин зэрэгээр одоо машинаар тэр бэлчээрж байгаа малыг өргөйгээл тарга хүч авахд их нөлөөлж байгаа. Энэ зөвшөөрлийг одоо хорьдох барьдаг асуудал байж болох уу? Тэгэхээр шонхор шувуу одоо барьж экспортлох асуудлуудыг засгийн газар шийддэг. Засгийн газрын хурлаар засгийн газрын тогтоол гараад тухайн жилд хичнээн шонхор шувууг аль бүс нутгаас барьж одоо гадаас газар нь худалдаалж байгаа шүү дээ, тийм ээ. Худалдах вэ гэдгийг шийддэг юм аа. Тэгээ за зүгээр яг хав зүгээр сонгон шувуу үнэхээр одоо эргэлтэнд ороод тодорхой хэмжээгээр экспортлогдоод байх нь бол буруу биш байх гэж боддог. Нэгэнт одоо нөөц байгаа бол шонхор шувууг барих арга тэр бүх юм дээр бол цаашдаа ер нь бол анхаарах хэрэгтэй байна. Бид нар байгаль орчны зохицуулыг сая <coughs> чуулганаар хамгийн сүүлд баталсан. Зохицоод иж бүрнээр нь том хууль баталж байгаа. Энэ хуулийн концепц өөрөө их шинэ агуулгатай. Цаашдаа байгаль орчныг нэг ойн цагдаа хамгаалдаг биш. Байгаль орчныг дахиад түрүүн нөгөө хэний хэлдэг шиг нөхөрлөлөөрөө багаараа бүлээрээ хамгаалдаг. Ард түмэн өөрсдөө хамгаалдаг болгоё. Тарагт сумын энх уул багийнхны хувьд энэ жил мал жилвтэй төл мэнд байна. Аймгийн төвтэй ойрхон учраас ард иргэдийнх нь хувьд мэдээлэл сайтай, харилцаа холбоо хөгжсөн, алслагдсан багуудтай харьцуулахад хүн амд нь тулгамдсан асуудал багатай байна гэж иргэд нь ярьж байсан юм а. Энэ бол миний хүний хөгжил сангийн дэвтэр. Энэ дэвтэр надад, танд, бид бүгдээрэнд маань бий. Энэ бол Эрдэнэс 57 компанийн 1072 ширхэг хувьцаа нэмэн баталгаа. Хувьтай, хувьцаатай, өмчтэй, өнөөдрөөс илүү үнэт хүрэх баялагтай хүн бий. Миний нэг ширхэг хувьцааны үнийг энэ жил 933 төгрөг гэж зарласан. 1 сая 176 төгрөгийн үнэтэй хувьцаагаа би хүсвэл засгийн газарт зарж болно. Энэ бол ардчилсан намын 4 жилийн өмнө анхлан санаачилсан, ард түмэндээ амласан, амласнаа ажил болгож чадсан Эрдэнийн хувь. Эрдэнэс таван толгой компанийн сая төгрөгийн хувьцаанаас гадна эх орны баялагын олон олон ордоос энэ дэвтрээрээ би иргэний хувьд, эзний хувьд, Эрдэнийн хувиа цаашид эзэмших болно. Өнөөдрийн 1 сая төгрөгийн хувьцаа минь маргаашийн хүн шиг амьдрал, улс шиг хөгжлийн баталгаа гэж итгэдэг сая сая монгол хүний нэг хүүгийн ээж, хүний хань би. Бид олуулаа, олуулаа бид хөгжинэ, олуулаа бид орд баялагынхаа эзэн нь хүн шиг амьдаръя, улс шиг хөгжье. Улс Хүн шиг амьдаръя, улс шиг хөгжье. Ардчилсан нам. Сүхбаатар аймагт ардчилсан намаас нэр дэвшигч улсын хурлын гишүүн асан Зоригт иргэд сонгогчдтойгоо уулзаж явна. За, хөдөө сумдаар тойрон мөрийн хөтөлбөрөөр танилцуулж байгаа тэрээр Сүхбаатар суманд ирээд байгаа юм байна. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд ардчиллын залуус аймгийн хэмжээнд тулгамдаад байсан уул уурхайн үйлдвэрлэлийн хувь хэмжээг 16% хүртэл бууруулж чадсан. Тодорхойлбол 2008 онд аймгийн засаг дарга үүрэгт ажлаа хүлээн авахад Сүхбаатар аймгийн нийт нутаг дэвсгэрийн 70 гаруй хувьд уул уурхайн компаниуд олборлолт явуулж байсныг 16% хүртэл бууруулжээ. Одоо жишээлбэл юу гэдэг хоёр одоо энэ аймагт ойрхон нүүрсний уурхай байгаа. Тэрийг бол хааж болохгүй. Яг бол тэр нүүрсээс чинь бид нар аймаг одоо сумын энэ галыг барьж байна. Энэ цагааны тэр хөрөнгө нүүрсний ашиглалтыг цахилгаан цаазаар барих чиглэлээр нэг шуудай нүүрс урагш нь гарахгүй нөхцөлөөр бид нар ажиллах ёстой. Тийм учраас уул уурхайнуудыг одоо бүр тас байхгүй гэж бас хэлж боломгүй юм шиг байлаа. Тэгэхдээ цөөрүүлж чадсан гэдэг нь бол одоо бидний хувьд бол их том ялт байсан гэж хэлмээр байна. Мадны нөмөлжөө үлдээ газар тийм газар бодог гарвал маш их алдаатай болж байна. Ганцхан тийм газар гарсан газар биетэй. Тэгэхээр алдаатай байдаг. Өнөө ашигт өвөл ашигт юм дун намар одоо цагдаа. Тэр хотон улсны хувьд бол ер нь одоо ч гэсэн тийм байгаа шүү дээ. Багийн хурлаараа ярилцаад багийн иргэдийн хурал чинь хамгийн чухал юм байдаг байхгүй. Багийн иргэд бол өөрсдөө газар нутгаа бол хамгийн сайн мэддэг. Хаана худаг гаргуулах вэ гэдгээ багийн иргэдийн хурал дээр шийддэг байх нь хамгийн зөв. Тэрнээс хаа нэгтэй аймгаас ч юм уу, сумаас ч юм уу, хотоос ч юм уу хүмүүс ирээд өрөмдөөд эхэлбэл буруутнаа. Тийм учраас бол хаана хэдийг ухуулах вэ гэдгийг бол багийн иргэд нь хурлаасаа шийдвэрээ гаргаад дээш нь тавьдаг тэр замаараа явах ёстой. Ямартай ч ардчилсан намын төлөөлөл Сүхбаатар аймгаас улсын их хурлд сонгогдвол энэ мэтчлэн нийгэмд тулгамдаж байгаа олон асуудлыг цэгцлэх бодлого баримталж байна. Цаашлаад Сүхбаатар аймагт олгогдсон лицензүүдэд шалгалт хийж 16%-аас ч доош бууруулах бодлого баримтлах, гүний худгийн хүрэлцээг нэмэгдүүлэх, малчдын эдийн засгийн чадавхыг сайжруулах зорилгоор хөдөө аж ахуйн биржийн тогтолцоог бий болгож бодит ажил хэрэг болгоход цаашид эрчимтэй анхаарал хандуулах зэрэг олон олон асуудлыг шийдэх юм байна. Цогоо. Та бэлэн мөнгөтэй болоо юу? 333 мянга авсан юм аа. Чамд ямар хамаатай? Үгүй цогоогой. Та одоо насан туршдаа ашиг болох хувьцааг ийм хямдхан өгсөн юм уу? Аа? Үгүй би хувьцаатай шүү дээ. Чи юу яриад байгаа юм бэ чи? Үгүй цогоогой. Үгүй таны хувьцааны оронд сая төгрөг увуул цувуулж өгөөл бүтнээр нь авчихсныг та одоо хүртэл мэдээгүй юм уу? Миний хувьцааг бас сургалтын төлбөрөөр солиод авчихсан шүү дээ. Цогоогой. За чи явж явж. Дэмий юм ярьж амьтан хүн өмүүлээд. Хий. За. Бэлэн мөнгө гээд байсан чинь өвгөн миний бас охины минь хувьцааг луйварчихсан байж шүү. Харин тийм ээ. Хүрлээ ардчилсан намын амласан Эрдэнийн хувийнхаа эзэн нь болчихсон байх шүү дээ. Энэ хүрлээ хүртэл учрыг олчихоор хүн шиг амьдрах цаг ч ойртож яваа юм байна. Амлалт биелэж, иргэн бүр Эрдэнийн хувийнхаа эзэн нь боллоо. Хүн шиг амьдрээ, улс шиг хөгжье. Ардчилсан нам. Сонгуулийн сурталчилгааны туршид үзэгч тантай хамт байх ардчилсан намын олуулаа мэдээллийн хөтөлбөр энэ удаагийн дугаараа өндөрлөж байна. Хүн шиг амьдаръя, улс шиг хөгжье.